Жинхэнэ тэл хичээлийн минь 252 дахь цаг байна. Филиппой 2. Бид нар бол эзний заасан зэлбэрлэр номлож байгаа пастрын хувьд. За өнөөдрийн хувьд Филиппой 2-ийн 9-11 хүртэл харъя. Тиймээс чи бурхан үлэмжийн дээдэр түүнийг өргөмжилсэн бөгөөд аливаа нэрээс дээд нэрийг түүнд сойрхово. Энэ Есүсийн нэрэнд тэнгэр газар дээрх газрын доорх бүгд өвдөг сөгдөж бурхан эцгийн алдрын төлөө Есүс Христ бол эзэн гэж хэл бүхэн хүлээн зөвшөөрхийн учир ажээ. Амен. Өнөөдөр үгийг хараад миний дотор байгаа нэр гэсэн сэдвэр гэдэг эсний үгийг хуваалцахыг хүсэж байна. За тэгэхээр Тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дуурсагдаж гэдэг энэ талаар болоод яриад номлож байна. Бидний эндээ сайн мэдэх ёстой зүйл гэдэг мэн сүнслэг зүйлүүд болон бид нар энийг бол хоёр зүйлийг бол ойлгох хэрэгтэй. Сүнслэг зүйл болон материалдаг болон энэ махуудын талаарх жинхэнэ материалдаг зүйлсүүдийг бол сайн ойлгож сайн ялгаж мэдэх хэрэгтэй. Тийм учраас бид нар бол сүнслэг зүйлүүдийг бүгдийг сүнсээр бол тайлбарлаж ойлгох хэрэгтэй. Өнөөдрийн хүртэл миний та бүгдэж ярьж байгаа энэ зүйл бол үг. Үг гэдэг нь хүч чадалтай үг мөн бурхан. Амен. Эхнээсээ байсан тэр үг бурхан байсан. Гэхдээ тэр үгийн нэр нь юу вэ гэхээр Есүс. Амен. Тэр үгийг дахиад хэлэх юм бол үнэн. Үнний нэр мөн Есүс. Есүс би зам үнэн амь гэж хэлсэн энэ үнэн гэдэг мэн. Жинхэнэ бодтой гэдэг хэлж байна. За бидний жинхэнэ бодтой байдал юу юм бэ? Жинхэнэ бодтой байдал мэн юу вэ гэхээр жинхэнэ бодтой байдал гэдэг мэн. Үнэн жинхэнэ бодтой байдал. Жинхэнэ үнэн. За тэгэхээр жинхэнэ үнний нэрч хэлсэн мөн Есүс. Есүс бол жинхэнэ бодтой. Өөр зүйлүүдэд бол эхлэл байна. Өөр зүйлүүд өөр нэрэнд бол бүгд эхлэл байж эхлэл бөгөөд түүний нэр за тэр хин нэгнийг илчилсэн нэр гэж бол бас байна. Гэхдээ тэр бол жинхэнэ нэр бол бишээ. Дахиад хэлхий юм бол сүнс бурхан бол сүнс учраас тэр сүнсний нэр мөн Есүс. Амен. Тэгэхээр энэ нэр гэдэг мэн сүнс. Тэгэхээр бидний хүлээн авсан зүйл юу вэ? Энэ сүнс мөнх амийн талаар би мөн та бүгдэд ярьж байна. Энэ мөнх ам гэдэг мэн Бурхан бол мөнх. Тэгэхээр мөнх дөршигч бурханы нэрч мөн Есүс. Бид нар Есүсийн нэрэнд итгэснээр мөнх амийг хүлээн авчихъя. Бурханы хүүхдүүд болсон гэсэн үгийг бол бид нар Библиэс бол харсан. Аавын нэр Есүс. Амен. Хүүгийн нэр Хүү бол Есүсийн нэрийг авсан учраас мөн Есүс. Ариун сүнсний нэрч мөн Есүс. Ариун сүнсч гэсэн миний нэрээр ирнэ гэж Есүс бол хэлсэн. Амен. Тийм болохоор бид нар бол таны нэр ариунаар дуурсагдахад гэж хэлэхэд Есүсийн нэрийн талаар бүхий л тэр бүрэн төгс төлөвлөгөө хүсэл утга учир тэр сүнслэг зүйлүүдийг илчилж өгч байгаа бөгөөд энэ нэрээс өөр нэр байхгүй. Энэ нэрээс өөр нэр бол байхгүй гэсэн миний бол итгэлийн гол төв. Тэгэхээр таны нэр ариунаар дурсагдаж
Тэр нэрээр Ариун Иесус ирнэ гэж хэлсэн. Тэр нэрээр бид нар бол сүм болсон бөгөөд дахиад хэлэх юм бол түүний нэрээр миний дотор тэнгэр байна. Аамен. Тэгэхээр энийг бол хэсэг бодоод үзээрэй. За эзэн болохоор бурхамны хаанчлаа энд байна, тэнд байна гэж бүү ярэ, харин та нарын дотор байна гэж хэлсэн. Тэгэхээр бид нарын дараа нь явах тэр бурхны хаанчлал мөнхийн ус миний дотор байна гэдгийг бол хэлээд байгаа юм бишээ. Гэхдээ Есүсийн нэрээр ариун сүнс бурхан бидний дотор ирсэн учраас бидний дотор бид нар урд нь ийм зүйлүүдийг төсөөлж бодож үзээгүй мэдгчгүй, харин бидний дотор бол сүнс байна, сүнслэг зүйлүүд байна. Дахиад хэлэх юм бол тэр үнэхэр гайхамшигтай Есүсийн нэр бидний дотор байна. Тийм болохоор тэр Есүсийн нэр дотор бол дутуу зүйлүүдийг мэдэрч болохгүй. Тэр Есүсийн нэр гэдэг маань хүч чадал, эрх мэдэл. Тэр ерөөсөө заавал Есүсийн нэрийн талаарх бурхны гайхамшигтай бол ажлууд байгаа. Тэгэхээр энийг бид нар жоохон ч гэсэн дутуугаар ойлгож мэдэрч болохгүй. Бөгөөд Есүсийн нэр надад байх нь байна. Шоо нэг зүйл хэрэгтэй байна. Ямар нэгэн тийм арга барил. Нэг би Есүсийн нэр надад байна. Есүс биний нэрээр Иохан номын 14 дээр миний нэрээр та нар юу ч гуйсан би үлднэ. Яагаад гэхээр аав алдрыг авахын тулд би хийж үлднэ гэж хэлсэн. Тэгэхээр энэ Есүсийн ганц нэрээр та бүгд дахиад хараад үзэрэй, бодоод үзэрэй. Есүсийн нэр нь миний дотор тэнгэр болж, мөнхийн зүйлүүд миний дотор бай, сүнслэг зүйл миний дотор байна. Тэгэхээр энэ бол нэг болсон гэж хэлсэн. Тэгэхээр тэнгэртэй бол би нэг болсон энэ нэрээр дахиад хэлэх юм бол Иохан номын 17 дээр гардаг. Та нар миний дотор, би Аавын дотор, тэд нар миний дотор, бид нар болол эзний дотор нэг болно. Тэр бол чинхэн гэсэн үг ээ. Тэр үнэн болулж хаан би болж байна гэхээр Есүсийн нэрээр би болно. Амен. Тэгэхээр бидний итгэлийн амьдрал гэдэг маань насан туршдаа итгэлийн амьдралаар амьдрахдаа би мөнх амийг авсан. За би бол мөнхийн улс руу явах тикишийг бол авсан. За би бол мөнхийн улс руу явах боломжтой. Одоо сэглээд би сүм чуулганд очиод сүм ертөнциг ялах тэр арга барилыг би сурах хэрэгтэй. Мөнгийг хураах арга барилыг сурах хэрэгтэй. Эсвэл би энэ ертөнцид гайхамшигтай бурхны дараа гайхамшигтай хийхээр тэрийг бол би мэдээ үзье гэж бол хэлээд байгаа юм шиг. Харин бидний хувьд Есүс Христийн нэрийг авсан учраас бид нар Есүсийн нэрийг авчаад бүгд Есүсийн нэрийг авсан. Есүсийн нэрийг авна гэхээр бүгд бол авсан. Амен. Ямар ч тийм бат итгэл алга. Тэгэхээр Есүсийн нэрийг авсан гэх юм бол бүгд авсан. Амен. Тэгэхээр Есүс Аавын нэр. Би таны нэрийг тэдэнд мэдүүлсэн. Ааваа. Надад өгсөн тэр нэрээр тэд нарыг таамгаалаач гэж хэлсэн. Тэр нэрээр. Тийм учраас энэ нэрийн дор, нэрн дотор Есүсийн нэрийг бид нар хүлээн аавна гэдэг мэн хамгийн агуу үнэхээр арга барил, хамгийн агуу хүч чадал, хамгийн агуу эрх мэдлийг бид нар хүлээн авсан. Тэгэхээр бидний итгэлийн амьдралаа эхлэхдээ яаж эхэлдэг вэ гэхээр бүхий л зүйлүүдийг бид нар хүлээн аваад бидний дотор байна. Гэтэ эндээс хамгийн гол чухал зүйл нь юу вэ гэхээр бидний амьдралынхад туршид итгэлийн амьдралаар амьдрахтаа бид нар яхаар сүмчуулганд байнга эртгийн бид нар бүгдийг хүлээн авсан надад бүх зүйл байна. Тэгэхээр бид нар яхаар сүмчуулган заавал ирж библийг сонсож уншиж заавал итгэлийн амьдралаар амьдрах ёстой энэ бүгд ягаад хэрэгтэй юм бэ гэж байгаа тэр шалтгаан нь Есүсийн нэрийг хүлээн аваад
Тэр нэрийг бол үнэхээр гайхамшигтайгаар алдаршуулж чадахгүй байна. Тийм учраас ерөөсөө бурхны ажлууд хийгдэх боломжгүй. Энэ бол маш том асуудал. Ертөнцийг ялах, тамийг ялах, үхлийг ялах, бүхэл өвчнийг ялах, бүх зүйлийг ялах тэр Есүсийн нэрийг бид нар хүлээн авсан. Тэр нэр би бол урд нь гэм нүгэлтэй байсан, муу сүнсний хүүхэд байсан, диавлын хүүхэд байсан. Харин би тэр нэрээр дамжуулаад би дахин төрсөн бөгөөд бурхны хүүхэд болсон. Аамен. Тэгэхээр энэ сүнслэг нэрийг бид нар хүлээн авсан хэрнээсээ хамгийн гол асуудал нь юу вэ гэхээр би Есүсийн нэрийг хүлээн авсан хэрнээсээ би насан туршдаа тэр нэрийн талаар үнэхээр тэр гайхамшигтай нэрэнд бол алдрыг өргөх хэрэгтэй. Тийм учраас өнөөдөр үгийг харах юм бол тэр нэрийн өмнө тэнгэр газар дээрх газрын дорх бүгд өвдөг сүднэ гэж хэлсэн. За за тэгэхээр бид нар бол одоо өвдөг сүдгийг гэж хэлээд байгаа юм биш. Харин миний хийж байгаа үйлдэл би болохоор өвдөг сүгдөл өө Есүсийн нэрийн өмнө өвдөг сүдэ ингэж хий гэж хэлээд байгаа юм биш. Харин жинхэнэ миний бүхэл зүйлүүд үнэхээр Есүсийн нэрийг бол өндөр төрөгсөн амьдралаар амьдрах хэрэгтэй. Амен. Тэгэхээр энийг харах юм бол тэнгэр газар дээрх газрын доорх бүгд өвдөг сүд тэнгэрт хэн байна? Мөн тэнгэр элчнэр байна. За газар дээрх нь хэн байна? Газар дээрх байгаа хүмүүс бол бүгд амьд байгаа бид нар. За тэгээ газрын доор бүгд бол өгсөн хүмүүсийг хэлж байна. Тэр бол хэн ч вэсэн хамаагүй бүгд тэнгэрт байгаа тэнгэр элч газар дээр гороо хүн газрын доор байгаа тэр өгсөн хүмүүс хүртэл эзний өмнө өвдөг сүгдөө. Тэр нэрийг гайхамшигтаар алдаршуулаа. Есүс залбирахтаа таны нэр ариун ард дурсагдаж гэж залбирхтаа та нарын зүрх сэтгэл чинхэн тэр нэр үнэхээр хаанчилж байна уу? Тэр нэр үнэхээр дутуу байхгүйгээр харамсахгүйгээр эргэлзэхгүйгээр тэр нэрний өмнө бүрэн төгс бурхны гайхамшигтай ажлууд хийгднэ гэсэн бат итгэлтэй бай. Бат итгэлтэй бай. Үнэхээр жинхэнэ миний дотор тэр Есүсийн нэр байна уу? Айл эсвэл зүгээр нэг гоё чимэглэл шиг. За зарим хүмүүс болохоор нэг аимшигтай шивээс хийгээл. За тэгээд зарим хүмүүс болохоор тэр янз янзын зураг наагаал. За надад бол Есүсийн нэр байна гэж тэгж хэлээд байгаа юм биш. Жинхэнэ энэ нэр миний дотор үнэхээр байна гэх юм болов миний дотроос хамгийн жинхэнэ бодтой жинхэнэ тэр бодтой жинхэнэ зүйл жинхэнэ тэр Есүс би дотор байна. За дагаад хэлэхгүй миний дотор тэнгэр байна. Итгэж байна уу? Аамен. Тэнгэр миний дотор байна. Аамен. Тэнгэр миний дотор жинхэнэ байгаа гэдгийг бид нар мэдэрх хэрэгтэй. Аамен. Гэхдээ тэр нэр тэр нэрэнд бол гайхамшигтай алдар байна. Тэр алдар бол юусэн ишлэгдэхгүй нэ. Энэ маш том асуудал. Түүний нэрээр чөтгөрөө зайлж, түүний нэрээр өвчний сүнснүү зайлж, өвчин эдгэрч бүхэл асуудлууд тэр Есүсийн нэрний өмнө бүгд үнэхээр байна мөн. Асуудлууд бүгд шийдэгдэн мөн тэнгэр эснэрч гэсэн мөн Эсний нэрийн өмнө өвдөг сүгднө гэсэн. За тэгэхээр тэнгэрт байгаа тэд нар гэхэр чинь тэнгэр элчнэр эсний өмнө өвдөг сүгднө гэж хэлж байгаа маань бүгдээрээ хамт өвдөг сүгдөөд суухыг хэлээд байгаа юм биш. Тэр нэрэнд үйлчлэхэр ирнэ гэдгийг хэлж байна. Тэгэхээр тэнгэр элчийн дусламж, тэнгэр элчийн тэр бүхий л хийж байгаа зүйлүүд гэдэг маань бид нар биэр үзэж мэдсэн хүмүүс болсон. Харин яаж тэр нэрийн өмнө өвдөг сүгднө? Тэр нэр тэр нэрийн өмнө өвдөг сүгдэнэ. Тэгэхээр бид нар тэр нэр миний зүрх сэтгэл дотор байна уугүй юу? Яаж үйлчилж байна гэдэг нь маш их чухал. Гэтэл номыг бүгд нэр харцгаая. Гэтэл
Эхлэл номын 20. Зөвхөн 20 цаг. Оров дөрвийг уншия. Чи надаас өөр бурхантай миний өмнө байж болохгүй. Өөртөө зориулн шүтэн бас дээр тэнгэр дэх доор газар дах газрын доор усан дах ямар ч ямар нэгэн дүрсийг бүү хий. За тавыг бас унши. Тэдэнд чи бүү мөргөө бүү үйлчил учир нь чиний бурхан эзэн хартай бурхан бөгөөд намайг үзэн ядагчдын хувьд эцгүүдийнх нь хилэнцийн шийтгэлийн 3 4 дэх үед нь үеийн хүүхдүүдэд нь хүртэл би буулгадаг. За тэгэхээр энэ дээр хоёр янзын зүйл байна. Нэгт нь ямар нэгэн тийм хуурамшүтэн бүү бүтээ гэж хэлж байна. Тэгэхээр энийг харахад бол маш олон янз янзын тийм дүрсээр бүтээгдсэн зүйлүүд байдаг шүү дээ, тоглоомч байдаг. Тэгэхээр тэр болгон бол хуурамч үтэн гэж бол хэлж байгаа юм биш юм. За тэгэхээр маш олон янзын хэлбэр дүрстэй тэр зүйлүүд бол байна. Тэгэхээр энэ хуурамч үтэн гэж хэлэхэд тавыг харъя. За тэгээд тав дээр юу гэж хэлж байна гэхээр чи тэдэнд чи бүү мөрөг бүү үйлчил. Тэгэхээр тэр хуурамшүтэний өмнө зүрх сэтгэлээ түүнд бүү хандвал бүү үйлчил бүү мөрөг. Би энэ хуурамшүтэй миний хувьд байгаа учраас миний амьдрал тус нэмэр болно. Надад ямар нэгэн бурхны тусламж ирнэ гэж бүү хий гэдгийг хэлж байна. Би урд нь бас та бүгдэд хэлж байсан. Бид нар энэ шарилын газар очихгүй байгаа шалтгаан гэж юм. Тэнд бол оршуулгын газар байна. Тэр тэнд очиод хүмүүс мөргөөд байдаг. Яа тэгэл тэр шарил дээр очичээл яриад байдаг. Тэр бол үйлчилж байна. Яаж үйлчилж байна хэр? Тэгэл тэнд болохоор тэр зэрлэг өвснүүдийн дастаа цэцуулгаагаал тэгэл үзгсэнтэй гой болгоол миний ээж бай байгаа газар гэл тэгж үйлчлээд байгаа үсттэй. Тэгэл мөргөөл очиол өвдөг сөгдөөл миний ээжийн байгаа газар бүр онцгой тэр газрыг би болгоол. Тэ миний хувьд бол өвсний дараа тэгээ солонгос бол хууль байдаг. За Америкт бол ерөөсөө шууд тэр гурил шиг шууд засдаг юм байна. Тэгэхээр солонгост бол заавал тэгж хадгалдаг газар байдаг. Хэрвээ би хүүхийн болвол миний араас хайж бүү ирээрэй гэж би хүүхдүүдтэй хэлдэг. Нэг удаа ч гэсэн бүү ирээ гэж хэлсэн би. Тэгэл тэнд бол юу ургаа зэрлэг ус ургаал тэгэл байхгүй болно хэм бол тэр бол илүү дээрээ тэр харагдах чэрэг байхгүй. Би бол тэнд байгаа ч юм биш. Тэгэл би бол сүлдэн шороо бол байхгүй болно. Тэгэл тэнд болохоор янз янзын зүйлүүд орол байхгүй болно. Тэгэхээр тэрэнд бол миний тэр өгсөн оршуулгын газар дээр дахиж бол 99 битгий ирээрээ гэж би хэлнэ. Ягаад гэвэл энэ бол читгэрүүдийн хийж байгаа зүйлүүдээ. Тэгэхээр маш олон хүмүүс болохоор энэ болохоор миний ээж аав гээл мөргөөл өвдөтгөөл. Тэгэл түүнд бол зүрх сэтгэлээсээ бүрлө зүрх сэтгэлээ өгөөд ээжтэй аавдаа тэрийг өгөөл. Энэ болохоор би түүнд үйлчлээл. Тэгээд надаас гарч байгаа тэр хийж байгаа үйлдэлээс би бол жирүүлийг авна гэсэн тийм бодолтой байдаг. Гэтэл энэ дэр юу гэж байна? Бүү мөргөө бүү үйлчлээ гэж хэлж байна. Энэ бол хуурам шүтэн шүтгийг хэлж байна. Жинхэнэ Христэд итгэдэг хүмүүс бол ийм шашин байхгүй, ийм бурхан байхгүй. За тэгэхээр мөргөн. Тэгэхээр бид нар бол ийм мөргдөг тийм бид нарт бол хуурам шүтэн байхгүй. Зарим хүмүүс болохоор Есүсийн тэр хэлбэр галбертэй хин нэг юм шавраарч юм ингээд барьсан бүтээсэн тийм зүйлүүд байдаг. Тэгэхээр Есүсийн царицыг хэн мэдхийн ч мэдэхгүй шүү дээ. Тэгээд тэрийг бол Есүс гээд гэртээ тавиал тэрний өмнө мөргөөл байдаг. Гэтэл тэр Есүс мөн биш шүү дээ.
Яг гэтэл зарим хүмүүс болгоо Мария гэж маш олон тийм янз янзын хэлбэр төстэй хөшүүнүүдийг авцраад мөргөөддөг. Энэ бол бүрэн төгс шит төрөө. Гэтэл тэр бол Есүс шиг за тэгэл уурт ховц өмсөөл тэгэл загал юу уурт сахалтай тэгэл толгой дээр дитэм зүйс энэ бол Есүс гэж хэлээд байдаг. Тэгэхээр тэнд бол ерөөсөө шавраарч юм ямар нэгэн зүйлээр тийм хуурамшүтэ хийж төрний юм бүү мөргөө гэж хэлж байна. Тэгэхээр тэр бол гадна дөрхөөр харагдаж байгаа хуурамшүтэ тэндээс том асуудал байна. Зүрх сэтгэлээрээ бас Эзекиэл 14-ийг харъя. Эзекиэл 14-ийн 4-5-ыг харъя. Тиймээс тэдэнтэй ярьж тэдэнд эзэн бурхан айлтгатай шүтээнүүдээ зүрхэндээ оруулж хилэнцийнхээ бүдрэгч шулуг нүүрнийх яг өмнө тавиад иш үзүүлэгчдэр очоо Израилийн гэрийн ямар ч хүнд эзэн бие шүтээнүүдийнх нь тоо томшгүй байдлаар хариулнаа. Ингэснээр бүх шүтээнүүдэрээ дамжин намайг хайсан Израилийн гэрийн зүрхнүүдийг би эргүүлэн барих юм аа хэмээн гэж хэллээ. Амен. За тэр энэ гадна талаараа харагдаж байгаа шүтэн биш. За тэгээ тэр бол хуурам шүтэн хөрлөөр шавраар юугар чинь хийгээд тэрний өмбөргөн гэхээр энэ бол харагдаж байгаа шүтэн бүгэд харин зүрх сэтгэл дотор шүтэн шүтэн гэдэг нь энэ бол харагдахгүй шүтэн хэлж байна. Тэгэхээр миний зүрх сэтгэлийг бариад байгаа тэр зүйлийг хэлж байна. Миний зан характер, миний зүрх сэтгэл, миний бодол, миний бодол санаа зүрх сэтгэлийг барьж байгаа тэр зүйл дараа нь харах юм бол би хэчнээн үйлчлэхгүй байсан ч гэсэн тэр л миний зүрх сэтгэл дотор байгаа гэдэг тийм учраас тэгээд энэ бол зүрх сэтгэлээ зүрх сэтгэл дотор тэр хуурам шүтээнийг байлгачаад байгаа даа. Тэр нь би баригдах юм бол миний зүрх сэтгэл дотор юу байх болтой байх ёстой вэ гэхээр тэр хүмүүс зүрхэндээ шүтээнүүдээ залснараа гэж хэлж байгаа шүтээ Эсекиэл 14:4-5 дээр. За тэгэхээр бидний дотор болвол байгаа болохоор сүм, бурхны сүм. За тэгэхээр бидний биеийн дотор сүнс байна. Тэр сүнс гэдэг нь ариун сүнсний байх газар бөгөөд сүнс болвол ариун сүнсний гэр учраас тий бидний бие юм сүм болно. Тэгэхээр бидний зүрх сэтгэл дотор бид нар юунд үйлчлэх вэ гэхээр миний зүрх сэтгэлийг барьж байгаа миний зүрх сэтгэлд амар тайвныг өгөх миний зүрх сэтгэл дотор амар тайвныг өгч надад бат зүйлүүдийг өгч байгаа тэр зүйлүүд бол хуурам шүтэн биш болвол эзэн эзэн амен. Тэгэхээр чиний зүрх сэтгэл дотор байгаа эзэн чи хий юм бэ гэж асууж байна. Есүс бол ингэж хэлсэн. Бурхан. За тэр чи бол хоёр эзэнд үйлчлэх боломжгүй. За тэр эзэн гэдэг нь миний зүрх сэтгэлийг бариад байгаа тэр зүйлийг эзэн гэж хэлж байна. Хичнээн итгдэг итгдэг гэсэн ч гэсэн бид нар үгээр харахад бид нар сайн мэдээг сонсоод итгэлийн сайн мэдээг сонсоод тэр үгийг сонсоод би өөр зүрх сэтгэлээрээ итгээд амараад би хэлнэ. Тэгэхээр үгээр би өөрийнхөө зүрх сэтгэл дотор байж зүрх сэтгэлээр итгэн амараа би хэлж байна. Тэгэхээр бид нар итгэлийн амьдралаа харах юм болвол миний зүрх сэтгэлийг барьж байх ёстой зүйл юу вэ гэхээр үг ээ. Есүсийн нэр миний зүрх сэтгэлийг барьж байх хэрэгтэй. Есүсийн нэрийн талаар бид нар бол бат итгэлтэй байж тэр миний зүрх сэтгэлийг барих ёстой. Явах тусам юу намайг миний зүрх сэтгэлийг удирдах бариад байна гэхээр энэ бол миний зүрх сэтгэлийн шүтэн болж байна. Тэгэхээр тэр бодлыг бол би өөрийнхөө эснэр бол үйлчлээд энэ жишээлх юм бол нэг өвчтөн эцээ хүртэл тэр өвчин бол өөрийнх нь эзэн. Тэр өвчтөн бол тэр өвчнөөс ерөөсөө салахыг хүсэхгүй. За би бол өвчтэй хүн. Би бол өвчтөн. Тэр өвчин бол түүнийг барьцсан байх шүү дээ. Тэгэхээр тэр өвчтөн хүн учраас би юу сул дорой. Миний амьдрал хэцүү, миний бүхий л амьдрал
Тэр өвчтэй гэдэг тэр хуурамч үтэн зүрх сэтгэлдээ бодогдож байгаа тэр зүйл нь юу вэ гэхээр би бол өвчтэй миний ууршаа явахсан бол харанхуй байна гэд байгаа учраас тэндээс бурхан бол ишээ илүү ажиллаж чадахгүй байна шүү дээ. Гэтэл энэ дээр юу гэж байна гэхээр тэгэхээр тэд нар юу гэж байна гэхээр зүрхэндээ шүтээнүүдэд залсан учраас бүдрэгч чулуу яг нүүрнийхөө өмнө тавьдсан байна. Тэгэхээр бид нар миний зүрх сэтэлжүү байх хэрэгтэй гэхээр намайг аварсан, намайг уучлсан Есүс, намайг эмчилсэн Есүс, надад хүч чадлыг өгч байгаа Есүс, тэр Есүсийн нэр миний дотор байна. Есүс хэлэхдээ ч гэсэн надад хүч чадлыг өгч байгаа түүний нэрээр би муу болно ялна гэж хэлж Паул хэлсэн. Тэр бол миний дотрыг миний эзэн болох хэрэгтэй. Гадна талаараа ямар нэгэн шүтээн байхгүй мөртөөс зүрх сэтгэл дотор маш их хуурам шүтээнүүд байдаг. Хүмүүс их байдаг. Тэгэхээр зарим хүмүүс бол тэнд бол ерөөсөө маш их баригдсан байдаг. Ягаад үгийг өгөөд байхад Есүсийн нэр байгсаар байхад таны нэр ариунаар дуурсагдаг гэж байгаа энэ утга юу гэсэн утгатай юм бэ гэхээр миний дотор өөр өөр ерөөсөө хүсэл бодол өөр зүйлүүд миний зүрх сэтгэлийг барьж болохгүй харин Есүсийн нэр зөвхөн Есүсийн нэр миний дотор байх хэрэгтэй. Зарим хүмүүс би бол ядуу учраас би бол өөргөлж ядуу байна гэх тэнд долоор хүлэгдчихсэн байдаг. Тэрнээсээ гарч чаддгүй тэр бодлоосоо шууд хөөх тэр бодлыг шууд хөөх хэрэгтэй. Би Есүсийн нэр надад байхад тэр нэрээр нэгэнгүү би бүгдийг бодвол хөөж амаараа тунхалж нэгд нэгэнгүү бурхны үнэхээр хийж өгч байгаагийн дагуу бид нар найдах ёстой байтал харин эсэргээрээ ертөнцийн тэр онол ертөнцийн бүхий л болж байгаа зүйл дотор бол баригдчихсан хүлэгдчихсэн бэ. Энэ бол маш том асуудал. Ягаад гэхээр тэр өөрөөч мэдхгүй тэрэндээ үйлчлээд байна. Өөргөлж нэг өдөр амьдрсны дараа гэшин унтдаг. Тэгэхээр тэнд юу ирдэг вэ гэхээр өөргөлж л хуурамшүтэн ирж байдаг. Би бол өвчтэй юм чинь одоо энэ цаг үед хэцүү байна. Маш хэцүү. Тэгэл бүхий зүйлүүд намайг бол маш их дардсан байна. Тэгэл орой болохоор Есүсийн нэрэнд талархах юм. Есүсийн нэрийг бол гайхамшигтай алдаршуулж бурхны өмнө талархан нөө үнэхээр итгэдэг хүн боломжгүй зүйл гэж үгүй нь Есүсийн нэрээс тийм ээ гэсэн тийм зүрх сэтгэлтэй байж би өөрийнхөө зүрх сэтгэлийг зүрх сэтгэлээр бурхны сүнс бурхан бол сүнс учраас тэр сүнсэнд үйлчлэх ёстой байдлыг чадахгүй байна. Харин өөр бурхан байгаад зүрх сэтгэлийн удирдаад байна. Тэгэхээр би бол ингэж чадахгүй. Би бол өвчтэй хүмүүсээс би чадахгүй. Би ийм юм нүлтэй учраас чадахгүй. Гэхдээ ерөөсөө тэрэндээ эрх мэдлийг өгчөөд байна. Харин Есүсийн нэрээс өөр бодот эрх мэдлтэй нэгэн байхгүй юу? Амен. Есүсийн нэр өөр нэрээс өндөр дээр тэр бус нэр өөр нэр бол байхгүй зөвхөн эрх мэдлтэй тэр дээдийн дээд нэр бол Есүсийн нэрээ. Амен. Өөр үг өөр нэр өөр нэг түүх юу ч байсан тэр бол эрх мэдэл байхгүй. Бид нар ч гэсэн тэрэнд эрх мэдлийг өгөх хэрэг байхгүй. Тэр эрх мэдлийг өгч байгаа байл гэдэг нь энэ бол миний шүтэн шүтлэг болж байна. Зүрх сэтгэл дотор байгаа. Тэгэхээр энэ болгоныг бид нар бол хурдан үгүй болох хэрэгтэй. Тихгүй байх юм бол тэр байдал би баригдаад би Есүсийн нэр надад байсан ч гэсэн надад бол ямар ч нэмэргүй болчиход байна шүү дээ. Би Есүсийн нэрийг мэдээд байгаа хэрнээс надад бол ерөөсөө хүч чадал ирэхгүй байна. Тэр байгаа ягаад тэгээд байгаа шалтгаан нь хуурам шүтэн бидний зүрх сэтгэл дотор байх тусам энэ нэрийг миний дотор зүгээр л нэг үг болж дуу аваа болж зүгээр л нэг шашин болно, онл болно, сургаал болно. Тэгээ сургаал онл энэ нь ямар ч хэрэг байхгүй.
бурхны ажлууд хийхдэх боломжгүй. Харин Есүс ийм бидэнд өгсөн зүйл юу вэ гэхээр энэ нэр би та нарт нэрээ өгөөд явсан. Аавын нэрийг өгсөн. Тэр нэр та нарыг хамгаална. Би та нарт нөхөр бат итгэлийг энэ нэрээр залбирахад би аавын алдрын төлөө би заавал хийнэ гэсэн бат тэр хариултыг өгөөд явсан. Тэр бол миний дотор болоод бэлхэм дүүрэн байх хэрэгтэй. Амен. Таны нэр ариунаар дурсагдаж гэсэн зүрх сэтгэл байхгүй байх юм бол бид нэр үргэлж бидний зүрх сэтгэл дотор хуурамшгүй юм байж Иесусийн нэрийн тэр хүч чадлыг үзэж мэдхгүйгээр дараа нь зүгээр өөрөдмөр дүрдөрхөөр үнэхээр өөрөдмөр дүрдөрхөөр мөнхийн улсад очиод тэнд бол шагналч байхгүй харамсах зүйл их байж би ягаад энийг хийж чадаагүй би тэрийг ягаад хийж чадаагүй би ягаад энийг хийгээгүй үзээгүй гэд университ тим бодолтой байх байна байх юм. Тэгэхээр бид нар энэ зүр сэтгэлтэй байгаа шүтэнүүдэд хаях хэрэгтэй. Маш олон хүмүүст бол өөрөө ч мэдхгүй тэр хуур шүтэнүүд их байна. Гэхдээ өөрөө мэдхгүй биш мэднэ. Яагаад? Тэр бол ерөөсөөр тэрэндээ өөрө баригдсан байна. Тэндээ ирэх мэдлийг өгч байна. Тийм болохоор бид нар бол үргэлж харахтаа мэдэн штэ бүгд мөнгө. Мөнгөний тал дээр бол маш их сонин бодолтой байдаг. Мөнгө байж ч бүх зүйл болно. Тийм үү? Бурхан. Хэрвээ тэгвэл мөнгө байхгүй ч гэсэн тэр хийх зүйлүүдийг би хийхгүй гэж зогсож байна. Тэгэхээр бид нар мөнгөгүй байсан ч гэсэн Бурханы ажлуудыг хийх боломжтой. Энэ бол тарах боломжтой. Тэгэхээр бид нар энд бол ерөөсөө хуурам шүтэн босгоцсон үг ээ. Энэ бүх зүйлүүд мөнгө байж ижил болно гэж бол бодоод байна. Энэ бол миний хуурам шүтэн болоод байна. Миний дотор. Тэгээд нэг харах юм болоо. Тэр шүтэнүүдээ зүрхэндээ оруулаад хэлэн цихээ бүдрэг чулууг нүүрнийхээ яг өмнө тавьсан байна. Тэгэхээр бид нар бол үнэхээр энийг шүтэнээр дамжин намайг хайсан. Тэгэхээр бурхан бол үнэхээр ажиллах боломжтой. Гэтэл бол бурханд бол боломжийг өгөхгүй байна. Мөнгө байхгүй бол Есүсийн нэрээр зайлбрахгүй байна шүү дээ. Түгээр зогсохгүй. Маш олон зүйлүүд байна. За тэр хуурам шүтэн гэдэг маань мөнгө бай, нэр хүнд бай. Би маш их сайн дээр сургуулж юм сайн газарт орж иж бүх зүйлүүдийг би тарах боломжтой. Дүгээр зогсохгүй би гэр байх хэрэгтэй, тийм байх хэрэгтэй, ийм байх хэрэгтэй, тийм машин байх хэрэгтэй. Бүгд хэрэгтэй гэдгийг бурхан бол мэдж байна. Тэр энэ болгоныг би миний зүрх сэтгэлийг удирдаад Есүс Христийн нэрийн хүч чадлыг мэдхгүй мэдүүлэхгүй байх юм бол тэр хэмжээгээр миний дотор энэ хуурам шүтэнүүдэд би өөр баригдсан байна. Тийм болохоор Есүсийн нэр энд бол алдрыг өөрхий хүсэж байна. Амен. Есүсийн нэрийн өмнө өвдөг сөгдөн Есүсийн нэр миний зүрх сэтгэл дотор намайг удирдах миний эзэн болсон Есүсийн нэр байхыг хүсэж байна. Бүгд хамт Есүсийн нэмээр залбирцгаая.